Оо, дахиад бэлэг. Пунтик бичсэн байна. За, зөвлөмж бүсгүй пунтик танд нэвтрүүлэгт амжилттай оролцохыг хүсэж байгалийн говь зөвлөнгөрөө бүхнийг гэрэлтүүлж явахыг хүсэн 92. Natural Republic, thank you. Айгүйх бэлэг мэлэгтэй гайгүй юм шүү. Эмэгтэй хүмүүс ийм бооцсон бэлэг авах дуртай байдаг гинэ. Дотор нь ямар ч одоо хитэн төрний ч үнтэй ямар ч юм байсан гэсэн. Заавал ийм хайрцагт хийгээд ингээ боогоо тавьсан бэлэг авахар сэтгэл нь илүү хөдөлдөг. За яг Эрдэнтийн наранд хэрэг болохоор нарны тос вэ. За энэ emotion байна. Тонор нь байна. За энд бол би яг энд нөгөө Natural Republic event гэж байгаа гэхээр нь ерөөсөн ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн авчраагүй, арьс арчилгаа авчраагүй зөвхөн эдрийг хэрэглэн баярлаа. Цэвэрлэхээний бүтээгдэхүүнүүд нэ. Энэ маск нэм байна тий. Маск feeling gel нэ. Feeling gel. За энэ бол зүр ампалтай бас юм шиг байна. Энэ савн нь. За цэвэрлэгч савн нь. Энэ болохоор цэвэрлэгч усна. Баярлаа. Өнөөдрийн миний өнгө.